Явах юм бол бичлэгээ хэлээд энэ дээр арьсчилгаагаа хийнэ гэх бүх нөгөө эндээс хэлж үү. Нөгөө госоо. Манай аягийн дээр бүлгэлтэй Greyhound нохой үлдсэн байна. Гэхдээ энэ нохой өмнө нь хулгайлагдсан байж болзошгүй. Тийм болохоор та бүхэн бидэнтэй аль болох түргэн хугацаанд эргээд холбогдоно. Орлогоо цэцэг. Бид хүний хөлийн хорвоод яг тийш шинжээчтэй багийг хэлнэ. Тэр нохойгоо яг л өөрийн хүүхэд мэт хайрладаг. Есүсийн баг. Сайхан байна. Дой үнэхээр сайхан байна. Сулбаны гашнууд сэтгэл түгших дотор барьж хуурлаж богомдох баг. Манай хорлохыг орлох юм харах. Одоо харин үнэхээр новшин санагдаж байна. За, эхлэе. Новшин байна. За, бид ирлээ. Хүрээдэр. Хэрвээ толцсон дэг одоод бушуух янзгүй чи наад асгалуудаа шорон төлөрж юм. Би яг дундаа орж байна. Хөөе, чи хөрмийн бүжиг авчихсан юм уу? Үгүй, би аваагүй. Үгүй шүү. Муу тийм хартам гэж. Хөөе, энэ хөхний сулгасыг авч үлдэх үү? Мэдгүй, наадах авч үлдэж яах гээд байгаа юм бэ? Иймэрхүү эмнэлгийн зориулт юмнуудыг өндөр үнээр зарж юм хөгшөө. Би хангайхын салбарт ажилладаг хүнтэй хэрэгсэн шүү. Би мэднэ. Үгүй, тэгвэл ядаж хөхөөр тоглохоо болчихоч. Тэгээд биен дээр хурууны хэнүүдээ сайн арилга. Тэгвэл тэдний хурууны хэг яах болж байна? Юу гэсэн үг вэ? Тэдний хуруун дээр байгаа тэдний хурууны хэг яах болж байна? Аа? Би ямар нэгэн бодож олон заа юу? За, жинхэнэ нарны да. Чи үнэхээр наадах хийх гэж байгаа юм уу? Дэн чи арайчтай. Гэж төрөх. Новш. Юу нь болгоо байж байгаа? Юу нь болохоос би яаж мэдчих юм? Залгаатай байсан юм уу? Тийм ээ, залгаатай байгаа. Тэгвэл товчин даралдаа. Алив аваад би чи. Яадаг балаа новч вэ чи? Харав. Харж бай. Энэ ч бол багц төхөөрөмжтэй ажиллаж чаддаг хүн шүү. За, тастараа. Хурцаа, хурц, хурц, хурц. Ага, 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 ага. Болж байгаа. Юу болсон бэ? Бушуудалтай. Энэ новш. Яава. Үстэн ороосондоо гацчлаа. Аж аваач. За, гачтай. Хятадд үйлдвэрлэдэг хэрэг Хятадын хуурамч авчихсан байсан. Би чамд бензин ажилладаг хүрээ аваарай гэсэн мэт. Хятадын хуурамч төлөвлөсөн хүрээ авсан байх нь новш гэж. Чи өөрөө бидний замаараа давж бензин авахтаа даацдаг байсан мэт. Харин яах вэ? Чи яах вэ? Уусны аргаар зүтгэс. За. Яг одоо тасташ. Үдэ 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 үдэ. За, за. Одоо тас. За. Хөөе. Өмсөндөө орж байгаа юм байна. Зүгээр байж байл та. Би чиний хуруу тас. Ай. Яах гэж байгаа юм чи? Наач бод. Чи энэ хурууны хэмнүүдийг арилжсан сайхан шараад ойлгосон. Хурууны хэг ярих. Чи чинь галзууч юм үгүй ээ? Би галзуураад байна. Мэдээ чиний наад ядаргаа талаан чи намайг залхаач гэж биш. Одоо харин миний хэлсээр наад удаа шар. Чи яга хэрэг байлдаа боо. Ядаж. Энд хэрэгтэй зүйл хийх. Юу болов? Сайн. Би чиний нөгөө яриад байсан бодитын даруйтай холбоотой хүмүүс бидрээс тэгээд бүгд зурггүй байна. Энэ хүмүүс түнэс нэг алга удаагүй болж. Тэгээд аль хэдийн өгсөн байх. Би төвчнө олон хэрэгтэй ажилладаг. Бүгдийг амжилттай хэрэгжүүлж Би чамаа золох хэрэгээр ажилладаг гэж гуйгаад байна. Ердөө ганцхан хэрэг. Тэгээд дахиад хүн хэлсэн биз. Дахиад Ямар асуудлаараа? Энэ чи ястаж болж хүрээ. 2 секунд ажиллаад нь унтарчихсан. Та 20 доллар нэмж төлөөд энэ багцны нэмэлт зэрлэг хэрэгцээг үнээр авч солиулах боломжтой. Худлаа балан өмнө сонсох хэдийн шаардлага гарах. дахиад тавьчих. Хүрээний эрэнд үүснээс ороод ирсэн байна. Ажилтны хөрөөний өрөөнд чинь би лав юусэн харахгүй. Чиний нохой тэрний төмсгийг бараг тасдах үед тэр новш өмдөндөө бараг дуусаачихсан байна. Яа тийм ээ? Танай тэмдгийн давтаа хэлж. Аа за за. Би замдаа байна. Та хоёр тэнэг. Эсвэл сохроо. Тэгэхдээ энд яг үүснээс орсон байна. Өөдөөс олон ярьж болж мэд. Энэ үнэхээр болсон бодит түүх. Энэ одоо юу вэ? Яг ном шүү. Чи юу хийгээд байгаа юм бэ? Чи юу хийж байгаа юм? Энэ новшид гадаа шаргаас өөр арга байсангүй. Болгоомжтой хой, наад чинь холон шүү. Чи хой, төлөвдвэ. Хөө яг 3 настай хүүхд чинь мэдгүй. Миний хуруу унгаас Яг 3 настай хүүхэд амар өмхөн мэдээд байна. чи гудамжинд гарч байгаа юм уу? Би чамайг энэчээ уурдах бодоогүй. Чи чи эргүй юм уу? Азийн нийгэмд мэдрэмжээ сонсох заадаг. Айдасаа нүүр тулж өөрийгөө хэн болыг таньж мэдэх зааж сургадаг юм. Гэхдээ заримдаа хүн өөрийгөө амьтаа хүчлэн мэт мэдэрдэг. Харин заримдаа зүгээр бүх зүйлээс зугтаад хүүхэд болдог. Сая яах вэ? Энэ чинь гарын шалтлаа. Тэр ном шаачих. Уучлаарай би чадахгүй. Магадгүй бодсон зүйлийг унших. Ямар хариуцлага юм уу? Хулчгар ном. Би буучлаа. За бүгд анхаарал хандуулаарай. Та нарын харж байгаа энэ хүмүүс бол та нарын бай. Бид энэ нийгмийн хог шааруудыг хамтдан барих болно. Бид хийх зүйл ихгүй. Let's see if you can catch this. Наа. Асуулт байна. Сайн байна. Сайхан болчихсон. Төмөр өргөмөр санагдчих. Тэгэхээр Lamborghini бас намайг чиглэхгүй бро. Новш. Замаа сод. Энэ замаас хараач. Баримт. Хонгор минь энэ чамтай уулзах хүмүүс ирсэн байна. Ошоо. Хана фэнэгэн дээр. Бэки өдөр гараад нөр гараар дав. Ой, тогда вань зов. Ой, найз. Юу вэ? Өө. Ийм бодсон гэж бодсон бодсон. Это сайн тохиолдол харагдсан хүмүүсээ дагуулсан байх юм байна. Миний заваад байгаа. Тийм ээ, тэр чиний давж дуртай байсан. Би тэрнтэй хамт 5 6 удаа завьярч дугаасан. Надад яасан хараад. Ой, за одоо бол. Бид дуугаргийн зургийг хаасайгүй тараасан. Тэрний хамгаалсан дуугаргийн загны мэдээллийг авсан. Миний загныг байна. Тийм ээ, чиний. Тэр хайгуулай. Нэг хоёрын өсөн мэдээлэлээр дуугаа юу ч олж чаддаггүй. Маш баярлалаа. Хамгийн баярлалаа. Тэгээд би маргааш хийх амар гоё. Харин би таны үрийг 24 цагийн турш тасалж байж байгаа. Баярлалаа. Bye. Тэгээд өөр нэг шувууны үүрэгтэй талаар хэлээг бол яах вэ? Би энэ байг өөр баасан баах гэдэг. Би нөгөө тийш явж байгаа гэж бодож байна. Тэ. Чамаас болж бүгд бүтэн 20 минут болчихсон. Чи яаж чадах юм бэ? Одоо би зэн хэрэг юм болчихсон. Би баалаад Арай ч босгос муу байдгүй гэж та нар одоо ингээд мэдчихэж байгаа болно шүү дээ. Одоо ингээд баах гэж бичээрэй зөө. Насау хот. Баахаа бичээрэй. Хамаа Виктор тийш. Би дансаа халдсан юм. Сал Та хадгамжийн хайрцаг яг бодож байгаа юм байна. Би яг юм шиг тэр ингэж хэлсэн чинь нэг хавцсан ч яхах вэ?